Яг оронцоор нэг 100 г Коста дорогийнхаа олив экстра виржин оливын тосноос хийлээ. За энэ бол их сайн тос чинь мэдж байгаа зү. Би нэг бол маш их хэлсэн. За тэгэнгүүта сарымс. Аа сарымс. Эдрийг бол зүгээр ингэчтэй. Ингээд тэгээд ингээд. За тэгэнгүүта энийгээ ингэч нь штэ. Ингээд жоохон. Хайсууд илүү амар болж штэ. Тий. Гэж жоохон хөвчгээд өччих заяа. Сарымс бас ахиух хэрэгтэй. Ер нь ахиухан ихтсмээ гоё. Гэхдээ энэ бас жоохон үлгэр домог шиг би бас ярина. Нэг доос. Зарим зэрмсээ янз янзар хийдээ. 1 2 6 хумус гэж ярдэ шүү, тэ. Энийг гоё дарж агаад. Энийг гоё нэмкник хийж өгчтэй. Зарим зэрмсээс тэгээ бас ихгүй амт орох хэрэг тэ. Тэ, ерөнхийдөө хоолны нөгөө аппетит их хүргдэг. Аа, маш гоё. Бас үндс ургамлын нэг штэ. Одоо чи үндсэн төрөл, үр жимсний төрөл. За тэгээд нөгөө навчин төрөл гэд ойлгочихж байгаа штэ, тий. Тэргээр нь ялгаж бас нөгөө хүмсэндээ бас хэрэглүүл их зүг байдیں۔ Тэдэн хувийн би үндсний үе, тэдэн хувийн үрийн юм бол тий. Өөрийнхөө одоо бас ямар их тижэл витамин юунаас авч байгаасаа мэдчих хэрэгтэй. За. За тосгалаа. Тосоо ингэдэг нэг сарымс хийчих. Тэ харж идэхгүй. За энэ болж инж нү яаж ийн. За тэгээд сонгон. Хоёр сонгон. Ингиж аваад хөндлөнгөөр нэг ирчээд хамгийн дээд талыг би аваа хийчихлээ. Шижигтэй санаад хэвчээ. Ингээ хийчихв хөөхгүй. Тэгээд энийг аваас дөрүүлж дөрүүлж ирчихнэ. За ингээд сарымс минь борлолчлоо. За ингээд сонгон сарымс. Одоо их гоё болно. За ингэ чинь. Үу. Юу отож байгаа юм бэ? За одоо энэ дээрээс нэг гоё амтлах шууд байж. За юу их хүлээ. Чинжүү. Нэг ширхэг баг тангалтай. Үу. Маш хүчтэй шүү дээ. Аа. Маш гоё аа. Би одоо анх удаа идэх юм даа. За чи тэгвэл харж байна. Гоё блог идэх юм дээ. За нэг чинжүү үйчтэй. За тэгээд цагаанга. Одоо хүний эрхийн уруу дэж тэ. Яг эрхийн уруутай адилхан нэг цагаанга заяо. Хальсын завд арилгаа шүү. Цагаанга гэж сонсож ирсэн болохоос яг ингэж харж үзээгүй бол бас их сонирхол. Жинжир штэ нөө. Жинжир айл юм байл гэхэл ундаа мундаа байдаг штэ. Тэгээд хятад олны газар бас цагаанганы хуурам мурга гэх гоё штэ. Бас итэрхи их байвал амар халуун ногоотой. Халуун. Халуун юм тий. За ойрцоо хүний эрхи урга. Тий. За тэгээ ингээрч. Их гой болгоо гинэ зүгээр. За сон гэдэг нь амартайгаа дэмэс хийх дараа. За чи жоохон үсцсэн юм уу? Аа үсчихсэн. Сонир сарын чинь бүр айгүй гой юм шүү. За ингэж юугаа хийчихнэ. Тэнгуута юунууд амтлагчнуудаасаа хийж эхлэх нь шүү дээ одоо. Ямар ямар амтлагч. За. За энэ бишээ. А кайен пепер энэ сийн. А энэ дүгко. Паприк унаачихсан бай. Айна. За. За энэ хар перснэсээ цомороо жоохон хийчихье. Өөрөө жоох ингэж хийчих жоо шүү дээ. За тэгэнгүүта айнэ паприка. Нөгөө амтач чинь юу? Аа. Хоолны алгаар нэгийг. Энд чи их гол головны амтлагч шүү. Энийг бас мартаж болохгүй. За тэгэнгүүта хач бас жор. За кориандер. За кориандер хийчин. Энэ яг юу юм? Яадаг юм бэ? Одоо нөгөө гонд мондгээл ярдэ шүү, тэ. За. За тэгвгүйта гой нүсч байгаа үстэ. Стар анис мэн хаана байгаа вүлээ? Тэр чин надад байх хэрэгтэй доо. А энэ хоороо юу вэ? Цагаанга бас жоох нэг ич. Цагаанга шүү дээ хоороо тий. За тэгвгүйта хоёлоо юу яана? Кари. Карин эсвэл цайны албагаар нэгийг.
За их гой болж байгаа харж байна уу? Тийм ээ. За. Үнэн мүнэр амар гоз. Амар. За тэгүн гута ловонгой чинь. Тэнгуудын ловонгой чинь шүүс тос те энэ одоо сонгон сармис энэ амтлагчнууд эдгээр хоорондоо холилдоод бүр янзын сайхан болох хэвээр. Сайхан урлагийн бүтээл юм шээ. Тийм. Тэгээд махан бол сүулт нь хийдэг. Махан бол том том хэрчин гэдэг байна те. Тийм. Тэгээд үйлүүлж бүгдийг тавьдаг юм бас. За ингээд одоо харж гинөө. Тос ч байхгүй болчихж гинөө. Тэгэхээр бид тос нэмнэ. Яг л нөө будаатай бол учраас нөө будаан дээр чинь тос гой орж өгдөг байхгүй. Тэгээд тос их ордог шүү заяо. За урлагийн цэснээс дахиад нэг 100 грамм хийгээд өгч. Тий, их гой тослог хоол байхгүй энэ ч өөрөө агуулсан. За ингээд сайхан утгаад өгч байгаа хэвчтэй. Яа, тэг үнэр мүнэр бол алаа ицсэн. Энэ амтлагчнуудын үнэр аягүй гой нөрч байгаа хэвчтэй. За ингэч нэ. Тэгэн гутаа төр галаа багасч тийм заяо. Нэг дээр тавьчих. Зөөлөн гал дээр. Тий. Энэ шугаа хамгийн сүүлт нь юм уу? Аа, болоогүй. Тэгээ та нар ер нь ихэд үзэж ч гэсэн дистаралын нь сайн харж байгаа. Эхлээд юугаа хийж ийн, эхлээд яаж ийн гэдэг. За, чинжүүгээ бодвол хамаагүй бид нар. Ингэж хагаад. Ингээд ингээд зүгээр дүрүүлж юм болгоо ирчих. Ер нь сайн идчихэж байгаад ер нь хүний бид маш хэрэгтэй юм. Тий, энэ чинь зүгээр ингээд ангаар нь итгэж зүртлэх гоё шүү дээ. Надад бол гоё таалагдтыг. За. За одоо ингэ зүмөрө үйлэх асуудлуудыг явуул шүү заяо. За. За хамгийн доор нь тэр нөгөө амтлагч. На сонгон сармс те. Тийм. Паприкаса жоохон нэмэт өгч. Өмнөр болсаа тасархаа нөгөө. Одоо энэ ч л нөгөө энэ амтлагч энэ шүү энэ шүү дээ. Энэ улаан ч дөхгүй хатагаад ухцсан гэсэн үг. Тэр C витамин маш их баялгаар хоол хийж ихсэн дөх. За ингээ одоо болохон ингэнгүүд тос нь жоохон байгаа биз? Тэр болж ийн гэсэн. Энэ жоохон үлдсэн тосоо одоо зүгээр удаа модаа бус юм да. Шингээх хэрэгтэй байхгүй юу? За, подовыг бол ерөнхийдөө ширүүн гал дээр бол хийдгүү. Ер нь зөөлөн гал дээр л хийх. Их удаан хийдэг. Одоо шинэ нөгөө өөрийнхөө нөгөө нутаг дээр бол ойролцоогоор 4-5 цаг. Аха. Подовыг бол бэлдэж болгодог. Маш айжмаар одоо тэр нөгөө будаа модаа их гой тийм сэвсгэр гой нялцаасан тийм хоол биш байхгүй юу? За ингээд дараа нь чинжүүнийхээ юуг тавьчлаа шүү дээ тий. Надаа мах. За надаа жоохон мах хэрэгтэй одоо. Махууд нэг их орохгүй. Би зүгээр ингэсгээд ячи. Гойны махнаас нь жоохон ичи. Гэтэ мана залуучууд өөрөхийд махсаг махсаг шүү дээ тий. Тинчнээс мах ахиухан л гээд зааж магадах шүү. Ингэж юм. За, ойролцоогоор юу гэдэг мах их баг ордог байж болно, ихэж ийж болно. Тэгтээ өөртөө таа зохицуулаад ич. Ихэж бол бас гоё л доо. Би бол хоньны өөх нь бол ерөнхийдөө дуртай. За, тэгээд ингээд том том идэв шүү заяа. Дардаа. Ийм. Ингэсгээд ингээд дөрүүлж дөрүүлж. Ер нь бол бүгдийг дөрүүлж дөрүүлж ингээд ер нь хэрчих юм шүү дээ. Тийм. Гэхдээ бол эдэр бол айгүй жижиг юм байх шүү дээ. Яг бодоотойгоор цогцчих хэвээр байхгүй. А мах бол мах шүү дээ. Тустаа гоё байсан гоё байхгүй. Нэг мах амдаа хийлээ 20-ос гоё будаагаа хийлээ. Гоё жажиллаа, амдаа холлоо, амтын гавлаа. Тийм байх шүү дээ. Тэний үл ер нь мах баг ид мах багтай хийд юм уу? Би бол мах жоохон ахиухан хийч дээ. Угаасаа л тэгэл монголчууд ч юу л вэ мах л вэ дэр үүсээ тийм байсан юм чи мах манжин сонгон гурваас өөр юм байдгүй л байсан юм чи гэж байгаа учраас зөвөрөө нэг ойролцоогоор 350 грамм мах 400 грамм мах хийчихье аа бас идэрхий мах ихтэй нөгөө нэг будаат нөгөө борлоо л те бас жоохон онцгүй болдог байхгүй за ингээд маха тавьчихина аа за тэгэнгүүтээ яншууга за яншуугатайгаа сайхан угаагаад үндслүүдийн зөмөр орхичихна Ингээ арсан чинь торт хийчих юм шиг санагдчихэж байна. Өөрийн чинь сүултнийх гой гарганаа зүгээр бас торч гарган зав. Ингээ гой том том ирчээд өгч. Одоо тэ махан дээр чинь яншуу ингээд гой наардаад айгүй гой. За махан дээр яншуугаа тавина. Яншуу юу нэр хэр амьд мэр юм баялаг юм бэ? За тэрийг яста тэнгэрл мэдэх бах та. Мэдэхгүй шүү дээ. Ямар ч сайн айгүй хэддэг.
За окей. За одоо тэр юу хэрэгтэй вэ гэхдээ бид давс хэрэгтэй. Оо, ийм болдог хөөхгүй. Ийм болчих жоо та цав цагаан. Оо, тийм ээ. Тэнгуудаа чи нэг будааг нь аваад ингээд ингэнгүй шууд бутарж байгаа ш тарж гинөө. Тэр. Ийм зөөрх юм болчихдог хөөхгүй. Тэгээ бодоо. Энэ бол хэрэгтэй ихтэж магадгүй. Би хараатах хэмжээг нь. Яггүй болчих жоо. Тийм ээ. Энэ будаа будаас өөр ихгүй будаа л да. Ямар будаа вэ? Като. Зэн гэж. Ингээ дэр нь тараагаад өгөх юм биш үү, тий? Аа. Ингээ тэр одоо энэ гоё амтлагч тэр яншуу, тий? Хонны мах. Тэр доор байгаа тэр ногоо. Бүгд гоё, будаанда гоё орж өгч будаагаа өөрө жигнэх хэвчээ. Аа. Оо, би нэг гол юм амарчсан шүү дээ. Дахиад сервис хийх үү, тий? Тий. Нэг юм бүтэн сервис үү, тий? Тий. Ингээ гадны хайлснуудыг ингээ авчих заяа. Бүх хайснууд биш ингээд тэнгуута яг ингэж яагаад ингээд ингээд голд нь гээчдэг хөөхгүй. За тэгээ энэ царимсий чинь бас би дараа нэг тавлагтаа ярьж өгье заяа. Яадаг идэг гэдэг нь. Ингээд бүтээч. За будаа бол нэг их байх шаардлага хөт ойролцоогоор нөгөө юм дээрээс нэг 2 хуруу багт болно. Тэгээгээ дэвтсэн бодоо чи хурдаа гэж дээх байхгүй. 15 минут дотор тий. Хурдаа гэж тий гараараа гоо ингэж хэвчлээд өгч болно. За ингэж зааж өгсөн юм да тэгээд. Өмнө нь хийж байсан уу? Хийжсэн. Хөөе ингэ таглаад яваад ойрцоо хэдэн минут юм. За нэг 15-аас 20 минут болох. Бас нэг хэдрэгэн ялцсангаа болгодгүй. Жонго гоо ажилдуурт, ажилдууртай ч хайшин. Тэгэхээр ерөнхийдөө жоон хатууд болгочихдээ. За будаа хайвал өрөнд орно гэдэг нь юу гэдэг вэ? Будаа яавал яана гэдэг нь өрсөж өхнө гэдэг нь яа гэдэг вэ? Нэг юм байдгийг тий. Гаа нэг л юм байдаг нэгтэй. Үнэн бах уу? Хоолроо тоглол яадаг гэж хэлээ. За ингэ чинь. За ингэдэг гоё болчихж байгаа юм шүү дээ. Тэнгуут нь зөвөр усан юм шүү дээ одоо. Ойролцоо хэдэн грам ус их юм бэ? За тэрийг бол би өөртөө хэлж мэдэхгүй. Харна. Будаан дээр нэг хуруу ус гэж ойлгоно шүү дээ. Нэг хуруу гэж ойлгож байна шүү. Ингээд нэг хуруу шүү дээ, тий? Хөндлөнгөөр нь барьдаг байхгүй. Эхлээд нэг хуруу. А хоёр хуруу гэхээр ингэж хөндлөнгөөр бариад ингэ үздэг байхгүй. За. Тэгээ ингээд юун дээрээсээ ингээд нөгөө сармис шүү дээ. Тэрэн дээрээсээ ингээд айж гооч жигд ингээд гоё усчин. Тахж байгааз. За ингэж нэг уруулж байгаа юм да. За тэгүн гоот хамгийн сүүлд нь юу гоо юм? Давсаа ичнэ. Давсаа ханав. Ойн. За манай энэ чи төвжир болоод байна уу? Чин да. Замаа их зэрүүл хүү. Хүн чи яса. Бэк гоот та давсаа. За хамгийн сүүлд нь ингээд давс шичдэг байхгүй. Окей гоё. Одоо ингээд бивлэм зү. Одоо ингээд болоо. За тэгээд хар бэрцээ хийе. Усан дээрээс. Энд нөгөө бусаад ихлээр хоорондоо гоё ингээд будаандаа гоё амт нь оруулж өгдөг байхгүй. Доороос нөхгүй улаан тос гарч ирж байгаа царж байна. Амтлагчны юм шүү дээ. За. За. За одоо галаа нэмэн шүү дээ. За одоо тэгээд юу байна аа? Талхаа цөмөрөө ингээд гурлаа. Аа гурлж явахгүй хөөцсөн байна. Ингээд хуваач чи цөмөрөө. Зуур муу янзын болчих тээ. Тий, ингээд нэг талах. Ингээд хоёр талах. Гурван талах. Дөрөвөн талах. 5 талах хагас талах. За. За дөнгөдөө хоороо гурил аваад сирендер гоё ингэж цад өгч. Ямар хэлбэртэй юм бэ?
Өө тэгэл гонцгоо урт хэлбэртэл хийч. Тодод юмгуудаа ингээд алхаа нэг хайхта одоо нухдгүй штэ хөөцний ханаар заяа ингээд. Тэнгуутаа ингээд гоё сайх ороож өг. Хүснө. Аа. Ингээд тэгээс аа нэг тийш. Нэг тийш. Нэг тийш. За ингээд тавьд хүч. За ерөнхийдөө ингээд энэ дээр явах. Ингээд сайн уу гоё хэлбэртэй шийдвэр юм байна. Өөр мөрийнхөө дөрстэй адилхан байна. За баг зэргийн хойлог уулц тосолтгүй штэ юм зүйл хайг ингэждэг байхгүй. Энэ горилцоор шатдаг байхгүй. Ингээл тэгээ энэ дээр гоо ингээ уртаа нь тавьчих. Хамгийн уртаас нь гоё. Ингээд хоорондоо гоё зайтай. За үуч ингээ тийсэн дээр бас багтахгүй ээ энэ чи. За ингээд дөрөөр нь явуулчихсан энэ чи. За тэгээд 180. Ойлцоо хэдэн минут? 15. За. Ер нь талхуулны 30-аас 35 минутын хооронд болчихно. За ямар ч зөв хоол бол ерөнхийдөө болчлоо. Будаага та нар ингээд харж гой юм сэвсгэр юм өртлөө ийм гой том том гонцоо олж байгаа үстэй. За энийг юу яана гарганаа. За ингээд за нэг гой гарах гэдэг үзээтх юм болох нүгүү хэр зайтай байна. Бариулан баригч болж байна. За болж байна. Ингээд жагаад Ай яа. Бас хүчтэй байх хэрэгтэй. За ингээд тэгээ хааж явах юм ингээд. Аа. Нурлаа шүү. За ингээд. Аа, нэг тийш гэж жоохон ажилласан байх шүү. За ингээд харж гинөө. Дээдлэлт нь одоо ингээд нөгөө ногоо, доодлэлт нь будаа байгаа зүгтэй. Тэнгүүдээ энэ дээр бол жоохон яролт нь бол нэг яасан байгаа. Жоохон ногоонууд байгаа зү. Тэрийг хоёул аваа тавьчихна. Бас айгүй юу сайхан бас гарчлаа шүү дээ. Тийм маш их хэмжээтэй болов бас жоохон дайлиачлаа. Гэхдээ яг гайгүй. За ингээд доош нь юу очие. Утгаад өгт байгаа ингээд. Харж байна уу? Будаага харж байна уу? Ингээд гоо дээрээс нь. Тэнгуутаа нөгөө нэг юу өссөн шүү дээ. Би нэг сармис гэдсэн шүү дээ. Тэр чи ингээд тавган дээр авчдээ юм байна л да. Хаа нүн аа энэ. За энэ чи их чухал юм гинэ. Энийга ингээл нөгөө зочид гинжд ирэн штэ. Тэгэнгуут хамгийн хүндтэй зочиндоо ихлээр энийга өгдгийг гинэ. Тий, тэгэнгуутаа хүлээдэг гэж байна. Бүгд хоолоод өгөх. Тэгээ босдын батал энийга ингээл том юм цар штэ, юм том. Царн дээр нөгөө нэг юм тоготой гаргаж ирэл тавиал гоо холдын юм л да. Зяа инста гоё болсон байна. Ойрд бас блог хийж идэг юм шив би. Үнэртэж гинэ. Тэгээ махан юм том том болохоор гоё байгаа зү. За би энэ дээр нь гоё ингээл тутах чи. Тэгтээ нөгөө будаа нь аюу гоёд нөгөө шингээд орцсон байгаа юмуд нь. Зя. За хамт бол айхтар байгаа хөө. За ингээд голдоо тавьчихсан байна л та. Тэгээ нөгөө тавгаа хоёроод аа жоон тавган дээрээ тавьж байгаа талхтайгаа хойлоод өгдөн штт. Би ер нь жоох ингээд жаад махтаа. Хүү яхаа нэг юм бай. Аа гоё. Яхаа даме. Та чи хамсад анхныгаас төвдлийг надад хэлээч. Амар гоё юм. Адан ногоонууд айгүй гоё таарсан байна. Хайлт нэг тэгээд нэг жоохон хамтудаар. Тэ мэ нү ямар вэ? Итжсэн пломнууд бас жондоо байна чадж гэнэ. Анхудаа гэж чинь л да. За тэгэнгүүтээ ингээд саримсаа хөндөө өгчдөг гэж ярьсан шүү дээ. Тий. Тэгэнгүүт тэр нь өөрөө ингээд саримснаас нь эхэлж амсдгийг. Одоо ингээд авангууд саримсны нөгөө зүтэй. За чи саримсны нэдэд үз. Хөөе чи зөв идэд үз. Аа. Идэд үз зүгээр. Ямар ч тийм гашуун амт байхгүй. Ямар вэ?
Тийм байгаа үстэ. Нөгөө орсон морсон сарымсны амлах болсон үстэ. Яггүй тийм өөксөж юм шиг. Тийм гэхдээ ямар ч юм хурцал ам. Тийм гэсэн үстэ. Амд ороо шууд бутарчих. Аюу гой гон ялцгаа. Нухсан дөмс шиг. За тэгээ энэнтэйгээ ингээд нөгөө хүндэ зочны энийгээгээд амсангууд нөгөөдөл ингээд хоол өгдөг нэ. Тэгээс мэдгүй юм бол юу надаа сарымс өгч юу гэж боддгийн гэж. Гэхдээ энэнтэйгээ тэгээ хоолоо хойлоод бас хэдүүл их гой өгдөг. За ингээд ямар ч юм бидний плав бол бэлэн боллоо. Ингээд зөмөрөө чон байд талхаа гаргач. За ямар ч юм тэгээ хоёлоо юунуудаа хийчлээ. Зөмөрөө плавны тухай бас жоохон ч бас ойлголт авсан бах тий. За сарымс сарымс ингээд юм байна. Тэгээ хоёлоо хоолоо өгдөө та. Тэгээ үзэгчтэй хэлэхэд дараагийн дугаар цөмөрөө багет хийнэ. Аа яг зориултын багет хий. Тэгээ талхмаа носхой бодлоо бисаа зүсэ тавьчлаа. Тийм ээ. За тэгээ өнөөдөр бас маш сайхан хоол ий, лоо гэдэг хоол ий бас. Хийж үтээ бас анхудаага идэлээтэй маш сайхан. Гой байгаа шүү. Тийм. Хөйгөө. Хөйгөө зүсэн амархан. Тийм ээ. Сайн бас харлаад бас нэг бас энгийн витраатууд байсан шүү дээ. За тэгээ гэртээ хийгээд үзээрэй. Баяр та дараагийн дугаарт уулзъя. Tea time. Time, it's just like...